가 나를 적시할 줄 알게. 또 구매해 놓고. 자, 진짜 바로 고치해 주시오. 다음 번, 포함할 수 있을 것 같아. 포함할 수 있을 것 같아. 야, 아까 이게 전화. 자, 우스노. 자, 그럼 휴일 몇대디에 өдрийн хамгаалалтын айлтгая. Өнөөдөр 2023 оны Улсын хурлын хаврын чуулганы хаалт өнөөдөр маргааш өртөнгөө болно. Улсын хурлд гарцсан намын бүлгээс ер нь энэ хаврын чуулганаар юу хэлцэгдэж өнгөрвөө? Мөн өнгөрч байгаа 3 жилд 20 оноос тоолвол 16 оноос тоолвол өнгөрч байгаа 7 жилд ер нь Монголын төрд юу болвоо? Монгол улсын эдийн засаг сайжирвөө? Иргэдийн ахуй амьдрал сайжирвөө гэдэг дэр бас тодорхой дүгнэлт хийсэн мэдээлэл Улсын хурлд гарцсан намын бүлгийн гишүүдийн зүгээс хийх гэж байна. Хаврын чуулганаар бас томоохон хуйлууд хэлцэгдсэн. Монгол Улсын үндсэн хууль, сонгуулийн хууль, улс төрийн намын тухай хууль, боловсруулалтын багц хууль, нийгмийн даатгалын багц хууль гэдэг олон хуйлууд хэлцэгдэж шийдвэрлэгдэх шатанд явж байна. За, хууль батлах бас нэг хэрэгээ. Яг бодитоор Улсын эдийн засаг энэ 7 жилийн хугацаанд сайжирвуу? Иргэн хүний амьдрал сайжирвуу гэдэг дээр бодит бас дүгнэлт бас хийх ёстой. Тэг ийм учраас арчсан намын Улсын хурлт бүлгийн зүгээс бас ер нь энэ дүгнэлт хийж үзээд 7 жилийн 70 худал гэдэг ийм нэртэй бас ийм мэдээллийг тав хүнд хийх гэж байна. Манай гишүүд өөр өөрийн байр сууриа илэрхийлнэ. Би зөвхөн ганц хоёрхан зүйлийг л хэле. 2016 онд, 2020 онд Монгол Улсын өрийн дарамтыг бууруулнаа гэж Монгол Ардын нам эрх хөрөгчд амлаж ийжээ. Гэтэл нөхцөл байдлуудаа яг юу болов? Нэг хүнд ногдохоор 16 онд 10 хэдэн сая төгрөг болж байна, 15 сая төгрөг болж байна гэж шовтцоор байж ирэх баригчд өрийн дарамтыг бууруулна гэж хэлсэн. Өнөөдөр нэг хүнд ногдох Монгол улсын өр 35 сая төгрөг болчих. Зөвхөн 2022 онд Монгол улсын зөвхөн засгийн газрын өр, улсын өр биш, зөвхөн засгийн газрын өр 8 их 80 төгрөгөөр нэмэгдэж 8 их 80 төгрөг гэдэг харьцуулаад тарах юм бол 2.2 тэрбум доллар. Нөгөө алдартай Чингис бондноос их мөнгө зөвхөн 2022 онд үр ингэж нэмэгдэж. Энэ үрний цаана нөгөө талд хөрөнгө бий болсон байх хэвээр. Бүтээн байгуулалт бий болсон байх хэвээр. Та нар бас ингэж бодоод санаад бас хэлдэг. Яг юу бий болсон юм? Нөгөө алдартай нефтийн үйлдвэр хайчуу. Бомбын сэргэлтгээд өгдөг. Нөгөө бомбын аль бомб яаж сэргэж, яаж гадаад улс орнтой холбогдов? Энэ тодорхойгүй. Эрчим хүч 1 кВт цагаар чи эрчим хүчний чадал нэмэгдсэнгүү. Монгол улсын автоцам өртсөнгүү. Тэр 2 тэрбум доллараар энэ нэг хүнд ногдож байгаа 35 сая төгрөгийн өрөөр нийт 110 их найд болчихсон. Энэ өрөөр юу бий болов? Энийнд одоо экс дэвшил гарсангүй. За, хоёрдугаарт нь цаг үеийн асуудал. Улаанбаатар хотод үер гинүү нэг жоохон бороо орлоо. Яг одоо нөхцөл байдал Монгол улсын тал нь Улаанбаатар хотод амьдэрдэг. Улаанбаатар хотод өнөөдөр өтгөн шингэнт Монгол улсын нийт хүн амын тал нь одоо өтгөн шингэнтэйгээ холилдоод байж байна. Нөгөө аз жаргалтай 8 дахь жилдээ явж байгаа, 7 дахь жилдээ явж байгаа нөгөө аз жаргалтай Улаанбаатар хөдөлгөөр хайцсан бэ. Гих мэтэр бид нар одоо маш олон зүйлүүдийг ярьж байна. Энэ Улаанбаатарт болж байгаа энэ үр усны үер гэхүүн жоохон борооноос болж байгаа энэ хүндрэл нөгөө бидний энэ бол үер гэхээсээ усны үер гэхээсээ илүү авилгалын үер болж байна гэж бас олон нийт энийн бас дүгнэлтүүдэд хэлж байна. Тэгэхээр энэ бүгд дээр бид нар энэ чуулган болоод бид нар олон хуулийг баталж байгаа. Гэтэл бодит байдал дээр улсын эдийн засаг юу болж өөрчлөгдөж байна? Иргэний амьдрал юу болж өөрчлөгдөж байна гэдэг дээр тодорхой ингээд дүгнэлтүүдийг хийхээс өөр аргагүй болжээ. 7 жилийн 70 худал гэдэг энэ хөтөлбөрийг одоо бид нар бас цааш цаашдаа бас олон нийтэд ингэ хүргэж ажиллана. Ингээд манай гишүүд өөр өөрснийхөө энэ чуулганы үр дүн болоод 7 жилийн талаар байр сууриудаа манай гишүүд ингээд бүгдээрээ илэрхийлцгээнэ. За, эрхэм сэтгүүлчдийнхээ өнөөдрийн хамгуулан айлтгая. Арчилсан намын бүлгээс Монгол Ардын нам засаг барьсан 7 жилийн асуудлаар өнөөдөр бид хэвлэл мэдээл Монголын ард түмэнд хандаж тодорхой байр сууриа илэрхийлж байна. Монгол улсын үндсэн хуулинд заасан хүний эрх чөлөө үгээ үзэл бодлоо илэрхийлэх нь энэ үндсэн хуулийн ардчлалын үндс юм байдаг. Энэ 7 жилийн хугацаанд Монгол Ардын нам бүрэн 4 жил төрийн эрхийг барьсан. Сүүлийн одоо 3 жилийн хугацаанд цар тахал гэдэг энэ аюул төвчний улмаас
хүн төрөлхт нь бүгдээрээ 20 цэрийн байдалд өнгөрөөсөн ийм он жилүүдийг бид хамтдаа үзсэн. Хэвлэл мэдээлэл, хэвлэлийн эрх чөлөө үгээр хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх нь ардчилсан Монгол улсын үндсэн хуулинд тунхагласан хамгийн үнд зүйл байна. Энэ үгээр хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх энэ асуудал сүүлийн үед хомогдож үзэл бодлоо илэрхийлсэн, үгээр хэлсэн иргэн сэтгүүлч хэвлэл мэдээллийн хэрэгслийг эрх баригчид өнөөдөр шалгадаг, цагддаг, хордог ийм одоо том урсгалыг бий болгодоо. Энэ асуудлыг бол арчилсан нам, арчилсан намын бүлэг бол эрээс эсэргүүцэж байгаа. 30 жилийн дуубар хулгааг бол өнөөдөр дөрөвдөх засаглал гэдэг хэвлэл мэдээлэл олон түмний анхааралд, олон түмний сонирд хүргэж өнөөдөр нийгэмд шүүлэлээс хүмүүс. Энд алдаа дутагдал байхыг үүсэхгүй. Гэхдээ нийт Монгол улсын эрх ашигын төлөө, нийт ардчлалын үн цэний төлөө, хүний эрхчлөө шударгасны төлөө үг хэлж үзэл бодлоо илэрхийлэх нь үндсэн хуулийн үндсэн зарчим байна. Өнөөдөр авилгалд идэгдсэн, хүн суртал автагдсан, төсвийн мөнгийг иддэг, завшдаг, ард түмний боломжийг хулгайлдаг энэ асуудлыг дөрөвдөх засаглал хэвлэл мэдээлэл гаргаж ирсэн гэдэгт монголчууд би ч гэсэн энд эргэлзэхгүй байна. Өнөөдөр үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлэх энэ асуудал цаашдаа хөнгөдвөл Монголын ардчил аюулд учирч Монгол хүн ирээдүйд итгэлээ алдах болно. Бид энийг бол цаашдаа эрс эсэргүүцэж хэвлэл мэдээлэл, хэвлэлийн эрх чөлөөг хомох энэ асуудал тууштай та бүхэнтэйгээ хамт монголчуудаа хамт байр суурь илэрхийлж засгийн төлөө ажиллах болно гэдэг хэлье. За баярлалаа. Одоо ингээд энэ улсын хурлын бүрэн эрхийн за 4 жилийн 3 жилд дуусчээ. За 65 62 судалтай 76 улсын хурлын гишүүнтэй байдаг ингээд 7 жил явлаа. Энэ 7 жилийн хугацаанд одоо манай ард хүмүүс бас дүгнж байгаа байхаа. Авилга бол одоо ингээд үнэхээр дээцэгтэй хүрчээ. Бид нар авилгыг яриад байдаг, амьдрал дээр бол харагддаггүй байсан. Одоо ингээд харагдаж байна. Шүүх ямар болсон байна. Энэ одоо дунд дээд бүх шатанд одоо засгилж байгаа нь авилгаар одоо энэ гадны дотны орнуудын судалгаагаар ингээд индексчүүлэн жил болон гардаг. Ингээд ингээд ухраад гарч байна. 116, 120. Арчилсан нам засгилж байгаа үед бол бид хүм бол бүр 70 хэдэд ороод ирсэн байсан. Ийм байдлаар байсныг мэдж байгаа. Авилгын нэг илэрхийлэл нь бол одоо өнөөдөр манай Улаанбаатар хотын энэ гудамжинд болж байгаа энэ одоо жоохон 3 хоногийн бороо орсны дараа ямар байдлаар байгаа бүгдээрээ харж байгаа баха. Тэгээ энэ 8 дахь жилдээ орж байхад монголчууд маань нэрээсээ дундаж давхарах гэж байхгүй болчлоо шүү дээ. Нэг одоо улны одоо бид хэд ингээ бүгдээрээ ингээд эдний нэрлэлдгээр бараг 80-90% нь за одоо Монгол ардын намын засгилж авах зүйлүүд бол хэдэн цөөн хэдэн компани цөөн хэдэн дарга нар бол дээр аваачаад очиод зогссон. Тендер энэ бүх юмд ялдаг нэг хэдэн компанитай байнга одоо улсаас тижээгчээдэг хэдэн компанитай ийм л байдал байна. Хувийн гвшил бол үнэхээр одоо цаашдаа үйл ажиллагаа явуулж одоо амьдрал дахуугаа өөдөн датах нөхцөл байдал хүндэрсэн. За боловсролын индексээр ингээ ухарцсан чатан ядан байж бид нэ арай гэж англи хэлийг одоо бас энэ хуйланд одоо оруулж ингээд чадлаа. Ийм нөхцөл байдалтай байгаа одоо бид хүн анхаарч байна. Ингээд одоо үлдчихэж байгаа сүүлийн нэг жил нь бол нөгөө 9 шөнө 9 өдөр хүлээгээд хоосон хоног гэдэг шиг ямар ч байсан 7 жил хүлээгээд 8 дахь жилдээ бол бид нэ одоо зүгээр хурал цуглаан, урайлоозон иймэрхүү зүйл яриад өнгөрөх нь бол одоо ил байна. Энэ үхнийг одоо манай ард хүмүүс бол биеэрээ амьдралаараа ингээд мэдэрч байгаа бах. Ингээд алдагдсан 7 жил боллоо. Амьдрал дээр хийж бүтээж босгосон ард хүмүүнд хэрэгтэй ашигт туслах зүйл алгаа. Нөгөө сайхан яриад байсан нефтийн бензиний үйлдвэр, газрын тосны үйлдвэр хэтэл хизээ хэдэн онд ашиглалтанд орохгүй мэддэхгүй бас л нэг дампуурсан төсөл болох тэр тал руу орсон байгаа хамгийн наацхийн зүйл гэдээ ингээд анзарч байгаа баха. Гэх мэт л ингээд зүйлийг ингээд анхаарал. Хэдийгээр бид нэр одоо хилтэй хамтаа хоорондоо
эвлэрхгүй байна гэж ярьдаг боловч одоо бид хүмүүс эвлэрсэн, хэл амаа олсон, ингээд одоо дараагийнхаа шатны сонгууль бэлэн болсон. Ард түмний одоо хүсэн хүлээж байгаа энэ арчилсан нам бол сүүлийн нэг жилд бол одоо маш одоо сайн ажиллана хаа гэсэн ийм одоо хүлээлттэй байна. Ард түмэн хүлээж байгаа энэ итгэл найдварыг бид хүмүүс биелүүлэх болно гэж хэлъя. За баярлалаа. За 2016 онд монголчууд бүгдээрээ 15 сая төгрөгийн өртөө очлоо. Тэр танай тэр гидсэнд байгаа хүүхчэн хүртэл 15 сая төгрөгийн өртөө болсон гэж ард түмнийг айлгаж хагаад сонгууль жассан Монгол Ардын Нам өнөөдөр монголчуудыг 35 сая төгрөгийн өртөө болгоо. Зөвхөн 2022 онд 5 их найд төгрөгийн өр нэмэг тавьсан байна. Нэгэн жил тэр бол хоёр Чингистэй тэнцэх мөнгө байхгүй. Тэгээ ямар бүтээн байгуулалт хийвэ? Ямар зүйл шинээр хийвэ? Хүмүүсийн амьдрал яаж одоо сайжирва? Жижиг дунд улс төрөө яаж хөгжвө? Ажлын байр яаж нэмэгдвэ? Юуроосо байхгүй. Энэ бол идэж уусан мөнгө. Энэ хулгайлж зохицуулсан мөнгө. Энэ ард түмэнд очих ёстой мөнгө бүгдээрээ албан тушаалтнуудын гарын салаагаар урсч алга болсон. 2022 онд санхүүгийн зөрчил 18 их найд төргнөөс 5 их найд нь санхүүгийн зөрчилтэй байна гэж. Санхүүгийн зөрчилт. Гар бүс сурдаг одоо бүх албан тушаалтнд 6618 хүн байдаг. Нэг хүнд 750 сая төгрөгийн санхүүгийн зөрчил ногдож байна. Ямар замбрааг байна. Ард түмэн яаж байна? Энэ ард түмний толгойд төр зүгээр л гарцсан байна. Тийм учраас хариуцлага тооцох ёстой. За ингээд та бүгдтэй өдрийн мэндийг хүргэе. За Монголын ард түмэн ардын намынхныг хүчийг нэгтгэхэд төсөв. Хүчээ нэгтгэхэд бид Монгол улсыг хөгжүүлье гэж маш олон зүйлээ амлалтыг өгч гарч ирсэн. Ажиллаж ирснээс хойш бүхэл бүтэн 7 жил өнгөрч Монголын ард түмний амьдрал сайжирсан уу? Одоо бид нар ардын намын амлалтыг нэхэх шаардлагатай болоод байна. За би өөрөө орон нутгаас сонгогдсон гişүүн. Монголын ард түмний үндсэн одоо эдийн засгууд бол мал аж ахуйдаар тогтдог. 300 орчим мянган одоо малчдын төлөө Монгол ардын нам юу хийсэн бэ? Тэд юу амлаж гарч ирсэн? Бид боловсруулах үйлдвэрүүдийг барина гэж амлаж гарч ирсэн. Малын бүтээгдэхүүнийг үнд оруулна гэж амлаж гарч ирсэн. Малчдын амьдралыг сайжруулна гэж амлаж гарч ирсэн. Тэр байтугай жилд 10 сая толгой малын одоо түүхийг боловсруулах цогцлбрыг Дархан хот болоод бүсийн төвүүдэд байгуулна гэж амлаж гарч ирсэн. Тэгвэл өнөөдөр байдал ямар байгаа юм? Малчтын амьдрал дээшилсэн юм уу? Малын бүтээгдэхүүн үнд орсон юм уу? Үгүй шүү дээ. Эсэргээрээ байна. Малчтын хотод малын арьс хогон овоолго бий болсон байна. Ийм учраас бид бас ардын намын амлалтыг бас нэг шаардлага ёстой гэж бодчихно. Абин хоёр зүйл хэлье. Бас чиж энэ ардын намын сайн юм нь бол хэлэхгүй л болохгүй байна. Эдийн засаг орлого нэмэгдэж 3.9 тэрбум долларын одоо доллар валютын нөөц Монголд нэмэгдсэн. 3.9 тэрбум доллараар одоо нэмэгдсэн байна. 15.4 их найд төгрөгийн орлого олсон гэдэг 2022 оны одоо гүйцэтгэл дээр гарлаа. Гөөмөн сайн юм аа. Энэ бүхэн орлого нэмэгдээд нүүрсчээс ингэж үнэтэй байхад яагаад төгрөгийн худалдаа авах чадвар 20% унваа? Яагаад инфляц 40.1% төрвэ? Энэ ариун явдал мөн үү? Эд хагартлаа баяжид эдэж уусан гэсэн үг. Эдийн засаг ийм сайн, гадаад нөхцөл ийм сайн байхад Монголын ард түмнийг ийм амар дор оруулах гэдэг бол энэ чи терроризмтай адилхан зүйл болчиход байна. Хоёрдугаар нүүрсний асуудал. Тэр хүмүүсийн яриад байгаагаар 40 их найдын хулгай гэж. Одоо эднээс замбрилуулах нь л дээ. Одоо төр ороо яаралтай байгуулад тэрийн сөрөг хүчнээс ахлахгүй бол эд нүүрсний хам эргэтнүүд гэсэн. Энэ эрх баригчид нүүрсний хулгай хам эргэтнүүд гэсэн. Тэрийг удаан жаргал ган хоёрыг ардын намынхан тавьсан шүү дээ.
эрх баригчид тавьсан. Өнөөдөр муур багс царайлахгүйгээр нүүрсний төр хороод яаралтай дахин байгуулж Монголын ард түмний өмнө уучлалт гуйж буруугаа хүлээж ард түмний хохирлого болох ёстой гэдэг байр суурьтай байгаа. За хаврын шуулган дуусч байна. Цалин одоо инфляцтай холбогдуулж үе шаттай нэмнэ гэсэн энэ амлалтаа биелүүлээгүй. Ядуунгаа эрүүл мэнд боловсролын салбар төрийн үйлчилгээний албагчдын цалин нэмэгдээгүй. Өргөн хэрэглээний барааны зарим нь 5-6 дахин нэмэгдсэн. Эмийн муу айлхан нэмэгдсэн. А эрүүл мэндийн салбарын эмч сувлэгч нар одоо цалин багтаа гадагшаа гарч явж байна. Цалин өндөр өгдөг улс орнууд руу гарч байна. Эмч сүлэгч нараар эмэлгүүд дутагдж байна. Тийм ч байсан цалин нэмэг амлалтаа биелүүлэх байх гэдгийг бас хэлье. За өнөөдөр одоо их хөрөгчдийн нэг санах хойг нь санах хойг болсон. Ер нь 92 оны арчилсан үндсүүд байгуулснаас батлагдсанаас хойш 8 удаагийн сонгуул болсон. Үүний 6 буюу 24 жилд нь дангаар ноёрхсон. За бүр сүүлийн одоо 16 оноос хойш 65-ын бүлэгтэй, 62-ын бүлэгттэй, ерөнхийлөгчийн засаглалтай Монголын төрийг 100% барьж байгаа. Тэгээ энд одоо бид нар ер нь бол одоо амсан бүх зүйл нь биелэхгүй байгаа. 7 жилийн 70 худал, 700 худлын ярьсалтай. Бид нар зүгээр супер 70-ын энэ л одоо шүүгээд үүсгэхэд үнэхээр одоо эрээ царайгүй худал ярьдаг нь мэдээч. Жишээлбэл зээлийн хувь бууруулж сарын 1 хувьтай хэтрүүлэх. 1 хувийн хүүтэй зээл авч байгаа бизнес байна уу? Огт байх. Огт байх. Өнөөдөр Монгол Улс эргээд социализмдээ орох гэж байгаа. Ер нь зах зээл арчилсан энэ нээлттэй нийгэмд бол ховын хэвшил авч явдаг. Нэг үе Монгол Улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 70% ховын хэвшил бүрдүүлж бизнесийн орлого нэмэгдчихсэн юм онжилууд байдаг. Тэгвэл өнөөдөр 70-80% нь төрийн өмчит компаниуд үйлдвэрлэдэг. Нэг бизнес рүү гар хөлн төрийн гар хөл орцсон. Авилга шалгах бол нь орцсон. Эрх мэдэл нь орцсон. Энэ агуулгаараа хувийн хөвшлийг бол илгээр нь мөлхүүлж, хувийн хөвшлийг илгээрээ мөлхнө гэдэг нь айл бүрийн гэрт хүн бүрийн орлогыг төр булааж авч байна. Авилгачд булааж авч байна гэсэн энэ агуулга харагдаж байгаа маа. Тийм учраас энэ зээлийн хөв сарын 1 байтхаа өнөөдөр жилийн 20.4-оос доош одоо хүүтэй зээл авч байгаа бизнес бол үнэндээ огт байхгүй. Дээр нь орон сууцны зээл өгөгдөхгүй зогссон байна. Гэх мэтлэн энэ зүйлүүдийг бас нэг их хөрөгчдөд санах болгож хэлхэн зүйтэй гэж өнөөдөр хаврын чуулганы одоо төгсгөлийн өдрүүдэд бид өхөн эдгээр акцуудыг хийж байгаа маа. Манай хэвлэл мэдээллийнхэн ч гэсэн энэ одоо 70 худалчийн үлгэр гэдэг шиг 700, 70,000 худал ярддаг. Энийн одоо хамгийн шигшмэл одоо 70-ыг ярихад одоо Монголын ард түмний өнөөдрийн амьдралын чанар, өнөөдрийн болохгүй болсон бүх үйлдэл бол ардын намын өнгөрсөн 24 жилийн одоо их хөрсөн үйл ажиллагаатай шууд холбоотой гэдэг хэлэх гээ юм аа. За, Монгол Ардын нам 150,000 ажлын байр бий болгоно гэж амласан. За, ингээд 7 жилийн дотор энэ 70 худал гэдгийн нэг нь бол яхарахгүй нь ажлын байр гэдгийг худлаа ярьсан байна, худлаа амлалт байсан байна. Одоо өнөөдөр Монгол эх орондоо амьдрах боломжгүй болсон залуучууд бүгд гадагшаа дайчж байна. Өчигдөр Японы телевизээр бүр тоо баримттай нь ярьж байна. Зөвхөн 2021 онд Монгол улсаас 97,981 хүн гадаадад ажил хайж гарчээ гэж. Ингээд дэлхийн шившиг болж байна. 22 онд тэгэхээр энээс илүү гарсан байгаа. Одоо 23 онд хэдэн гарах вэ? Өмнө нь залуус зөвхөн амьдралаа залгуулах гэж гардаг байсан бол одоо мөнгө олж ар гэрээ тэжээх гэж гардаг байсан бол одоо эрүүл мэнд аюулгүй орчинд амьдрахын төлөө бүр гэр бүлээрээ явж байна. Та нар харж байна, сая 2 хоног бороо ороход Улаанбаатар ямар байдалтай болов. Энэ бол авилгалыг илчилсэн ийм одоо үер боллоо. Энэ Монгол улс чинь 90 оны эзэнгүй ашиг болж байна. Өнөөдөр сувлэгч олдохгүй байна. Имч олдохгүй байна. Багш нар гадагшаа явж байна.
Тийм учраас энэ дээр амлалт биелүүлээгүй Монгол Ардын намтай одоо амлалтыг бид нар байнга сануулнаа. За хоёр дахь ноцтой асуудал төрөн бүлгийн дарга ярьсан үзэл бодлоо илэрхийлсэн болгон ялтан болсоор байна. Өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчдийн судалгаагаар Монгол улс шүүхийн шийдвэргүйгээр 98% баривчилдаг гэсэн ийм одоо дэлхийд шившиг болж байна. За энэний мөрөөр бид ардчилсан намын бүлгийн гишүүд өчигдөр хуулийн төсөл санаачилж өргөн барьсан байгаа. 16 онд шүүхийн шийдвэртэй баривчилдаг хойшлуулшгүй тохиолдол гэдгийг Монгол Ардын нам 2016 оноос хойш шүүхийн шийдвэргүй баривчилдаг руу орулснаас болоод энэ завхарл үүссэн. Маш олон хүний эрх зөрчигдсөн. Тийм учраас эрүүгийн хэрэг хэнэн шийдвэрлэх хуулийн 34-ийн 5 ардчилсан намын бүлгийн гишүүд хуулийн төсөл санаачилж өгсөн байгаа. Энэ хуулийн төсөл батлагдвал Монгол улсад шүүхийн шийдвэргүй баривчилдаг энэ завхарсан асуудал бол зогсноо. За Монгол Ардын намын 70 хутлын нэг бол одоо яалцгүй нефтийн үйлдвэр байгаа. Нефтийн үйлдвэрийг анх байгуулахдаа нэг тэрбум нэтхийн зээлээр тэрбум долларын нэтхийн зээлээр барьж байгуулнаа 2021 онд ашиглалтанд оруулнаа гэсэн. Харамсалтай нь өнөөдөр энэ нефтийн үйлдвэр яагаадч байна? Баригдахгүй байна, ажилчдынхаа цалингийн тавьж чадахгүй байна. Нэтхийн 1 тэрбум доллар дээр нэмээд Монгол улсын засгийн газар, Монголын ард түмэн бас 1 тэрбум долларын өр авахаар болчлоо. Ажлаа нь зогсоодог, удаашруулдаг, цаана нэргээд төсөв нэмдэг. Ямар ч тооцоогүй эдийн засгийн үнэлгээгээр эхлүүлсэн энэ ажлынхаа ард гарах ёстой. 70 хутлын хамгийн том нь бас энэ нефтийн үйлдвэр болоод байна. 2026 онд ашиглалтанд орох тухай өнөөдөр ярьж байгаа. Өнөөдөр 21 онд орох ёстой үйлдвэр яагаад 5 жилийн дараа? Яагаад төсөв нь хоёр дахин нэмэгдсэн бэ гэдгийг бас Монгол Ардын намынхаас асуугаарай. За хүрдэж ирсэн хэвлэл мэдээллийнхэнд баярлалаа. Бид нэр 70 хутлаас цөөхнийг нь дурдлаа. Энэ 70 байтугай 700 ч дурдж болно. Тэгэхээр одоо бүгдээрээ бас энэ эрх баригчдээс эрх баригчдын энэ амлалт биелдэг харьцуулна. Энэ ам ажлын зүрүүг одоо бүгдээрээ нэхэн шаардцгаая. Улсын хурлын одоо хаврын чуулган завсарлаж байгаа намрын чуулганаас эхлээд ардчилсан намын бүлгийн зүгээс бас энэ шаардлагуудыг бас улам хүчтэйгээр тавих болно. Ингээ тав хүндээ баярлалаа.